За газрын тосны асуудал бол мэдээж хэрэг манай хамгийн их импортыг импортоор орж ирдэг бүтээгдэхүүн газрын тосноос болж дэлхий дээрч хямрал болдог юм байдгаа. Тэгээ энэ газрын тосны үйлдвэр байгуул шийдвэрлэх гэж байгаа нь маш чухал зүйл зүйтэй. Энэ ажил маань одоо ямар явж байгаа вэ? Хизээ орох гэж байна вэ? За бас ингээд нэг бахан хөрөнгө оруулалт энэ төргээд шийддэг 1 тэрбум доллар явж байгаа бах энэ тхэн зэйл. Аа тэгээ энэ маань ахаа явж байгаад нэмэгдээд байх уу? Тооцоо судалгаа байгаа юу өрдөн. За бид одоо сүүлийн үед юм уу болгон одоо төр хийж байгаа энэ төргээ явдаг. За бос 30 жилийн өмнө бол бид нэр одоо зах зээлийн нийгэм хувийн өмч энэ бүх юмыг одоо сонгоцоо. Тэгээд одоо хувийн гвчлээс оролцоод хөрөнгө оруулалт хийгээд ингээм хамтраад ажиллаж байдаг тийм одоо арга зам байдгүй юм уу? Тэгвэл нэлэх үр дүнтэй, өгөөчтэй юм байдаг л да, хяналттай. Тэгвэл одоо ард түмний нэрээр хазээл авчаал тэр нь тэгээл гарын салаагаар урсаал ингээл дуустдаг. За нөгөө талаар бас манай пүрэвдэрж гишүүнээс тавьсан маш чухал асуудал байдаг аа. Энэ одоо газрын дос бензин шатахуун орж ирэхтэй татвараас цухтаагаад өөр төрлийн бүтээгдэхүүн оруулж ирээд хольж утгаад ингээд зардаг. Эний үр дүнд бол одоо манай иргэд өмч хөрөнгөөрөө гохирдаг. Нөгөө машин тэргийнх нь удаан жилийн наслт байхгүй болдог. Ийм юм маш удаан хугацаанд явсан юм байна. Энийг одоо яагаад хянч цагт шалгадаг юм бэ? Мэргэжлийн хяналт ошо хууль хүчний байгуулгыг зөндөө хяналтын байгуулгууд байдаг. За энэ одоо арайч ийм байдлаар хүрчээгүй л үү гэж бодож байсан өчигдөр бас энэ талын бизнес хийдэг энэ олонхын бүлгийн гишүүн нэлээд тийм нухацтай тийм мөнгөөр ярьж хэлээ. Жилийн одоо 60-70 тэрбум төгрөний татвар одоо авч чаддаггүй гээд энэ одоо улс орон тэгж авч чадахгүйгаас гадна бас улс хохирдог. А нөгөө дээр нь бас одоо нөгөө иргэд маань хохирдог. Ийм юм ягаад хараа хяналтын гадуур яваад байна вэ? Хичнээн олон жил ингэж явж ирсэн юм бэ? Ямар аж ахуй нэгж байгаа юм бэ? Хин гэдэг улсууд ингэж хийдэг юм бэ? Мэдээж зэрэг ийм юм хийхэд бол тодорхой хэмжээний сүлжээтэй, ард талтай ийм хүмүүс л хийж байгаа л да. Тэгээд ийм удаа хугацаанд ингэж явж байгаа бах. Яагаад ийм байд юм бэ? Энэ ч одоо хин хаашаа юу харж байна вэ? Энэ татвар төлөгчдийн мөнгөөр цалинждаг. Хийх ёстой ажлаа хийх ёстой усууд яагаад хийхгүй? Ингээ ард түмнийг ингээ охироогоод ингээ яваад байт юм бэ гэсэн ийм хитэ асуултууд байна аа. Хариулах юм уу те? За ган зэргийн тэмүүлэн байнгын орноос хариул. Их юм гүшин тэмүүлэн хариулна. За та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр энэ газрын тос босруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төсөл одоо Монгол Улсын засгийн газраас болол орж ирсэн. За Ганбат гишүүний бас асуултанд хариулъя. Ер нь энэ одоо газрын тос босруулах үйлдвэрийн манд барилга бүтээн байгуулалтын ажил ер нь хизээ дуусхын хизээ ашиглалтанд орох уу? Энэ асуудлыг бол сонирхч сууж байна. Тэгэхээр бидний хувьд бас ерөнхийдөө засгийн газрын зүгээс ч тэр улсын их хурлын зүгээс ч тэр энэ газрын тос босруулах үйлдвэрийг дэмжих үүднээс энэ салбар хоорондын уялдаа холбоог хангах үүднээс барилга бүтээн байгуулалтын ажлыг саадгүй болох үүднээс Монгол улсын стратегийн гол чухал үйлдвэр улсын үйлдвэрийг одоо ашиглалтанд цаг хугацаанд нь оруулах үүднээс бол энэ хуулийн цэцлийг дэмжиж энэ хуулийн хэлцүүлгийг бол хийгээд оруулж ирж байна. За үйлдвэр бол одоогийн төлөвлөсөн байдлаар 25 оны одоо эхний байдлаар бол орно гэсэн төлөвлөгөөтэй бол явж байгаа. За саяын эдийн засгийн үрэшгийн тооцоолтой холбогдуулж одоо бас та ерөнхий энэ одоо санхүүжилт зээлийн нөхцөлийг бол сонирхож байх шиг байна. Тэгэхээр бол өнөөдөр бол газрын тос босруулах үйлдвэр байгуулах одоо төслийн санхүүжилт маань бол одоо улсын хурлаар орж батлагдаад зээлийн хилцээр батлагдаад бол явагдсан. За энэ санхүүжилтийн их хөөсүр маань бол бүгд наймдах энтэг улс одоо экспорт импортын банкны хөнгөлөлттэй зээлээр бол явагдаж байгаа. За үйлдвэрийн хувьд 1.2 тэрбум ам доллараар буюу зээлийн хүн 1.75% үүтэйгээр урт хугацаатай буюу
одоо 25 жилийн хугацаатай ийм санхүүжилтүүд бол хийгдэхэр байгаа. За үүн дээр нэмэгдэх нь түүхий тус дамжуулах хоолон санхүүжилт бол одоо нэмэгдэж болол орж ирнэ. За энэ маань бол ойролцоогоор одоогоор бол таамагс нөхцөл гэж ярьж байгаа. Тэгэхээр бол энэ тухайн тэр одоо дамжуулах хоолон одоо хилцээр болоо тендер юмнууд нь бол зарлагдаж эцлэгдэх бол явж байгаа. Тэгэхээр таамагс нөхцлөөр одоогоор тодорхойгүй байгаа учраас ойролцоогоор багцаа дүнгээр бол нэг 300 орчим сая доллар байх болоо. За зээлийнх нь хүү одоо иргэн төлөх хугацаанд ч гэсэн төрүүнийхээ үндсэн одоо барилга байгууламж босруулах үйлдвэртэйгээ адил нөхцлөөр бол явагдана гэсэн ийм тооцооллоор бол байгаа. А тэгэхээр бидний хувьд гол санаа зовж байгаа зүйл маань энэ одоо яг хэмжээний санхүүжилтийг бид нар хийгээд эцсийн дүндээ энэ үйлдвэрээс гарч байгаа босруулсан бүтээгдэхүүн маань бензин түлш маань одоо яг импортоор авч байгаа бензин түлшнээс хямд байхав гэдэг асуудал байна. Тэгэхээр бидний эцсийн техник эдийн засгийн хүмүүсэл тооцооллоор ямар ч тохиолдолд энэ бол хямд байна. А гэхдээ энэ босруулах үйлдвэрээс гарч байгаа бензиний маань үн өртөг дийлэнх одоо 80-90% нь бол тухайн тэр түүхий эдийнхээ худалдаа авалт буюу барель тосныхоо үнээс бол хамаардаг. Ер нь бол барель тосны үн дэлхийн зах зээл дээр нэг 20 долллараас 100 долларын хооронд байнгын хэлбэлцтэй дээш доош огцсон бол нэмэгдэж явагддаг. Дунджаар 50 байхт бол 50-аас 70-ын хооронд байхт бол энэ ямар ч вэ одоо эдийн засгийн үр өгөөчтэй ямар ч асуудалгүй юм бол болно гэдэг юм тооцоолол бол хийсэн. За тэгээ бидний хувьд одоо энэ бос газрын тус босруулах үйлдвэрийг дэмжих хуулийн төслийг одоо байнгын орооны төвшөнд хилцэж тухайн тэр барилга бүтээн байгуулалтын ажлыг саадгүй явуулах, үйл ажиллагааг нь дэмжих, тухайн салбар хоорондын уялдаа холбоог хийх хамгийн том асуудал бол одоо барилгын ажил, бүтээн байгуулалтын ажил түүний тусгаж биш өрлөө. Замун дээрэс нь түүнд шаарддаг тоног төхөөрөмжүүдийг барилгын одоо түүхий хэдүүдийг хил гайлаар саадгүй нэвтрүүлэх, тээвэрлэлтүүдийн асуудлууд, гайлын бүрдүүлэлтийн асуудлууд гэдэг юм. Эдгээр асуудлуудыг бол хуулийн төсөл дээр нэмж тусгаж оруулж өгөөд ингээд энэ хууль маань бол энэ үйлдвэрийг саадгүйгээр ашиглалтанд оруулахад дэмжих ийм хуулийн төсөл бол бэлэн болсон гэдгийг бол танд бас хэлэх байна. Баярлалаа танд. За гам бүтшүүний минут тодорлоо. За бас улсын хурал нэгэнт шийдвэр гаргаад ингэсэн тэр гэрээний хараас хяналтаа байт ингээ сайжруулсан тогтоол гаргахаа ажиллаж байгаа нэг сайн байна. А гэхдээ 25 онд орно гэж ийм төлөвлөж байгаа юм байна. Гэхдээ энэ ч одоо сунжирсаар байгаалаа. Айл бол 27 28 30 он хүргэн шүү. Түр засгийн ажил нэг тиймэрхүүл байдаг. Иймэрхүүл байгаа. А үүнээс гадна бол тэгээд өдийн хүртэл одоо энэ зүйлийг хувийн гвчлэн чекгүй төрөн чекгүй явж хагаад одоо ингээд орж байгаа нь бас эргэлзээ төрүүлээд байгаа юм л да. Одоо дэлхийн зах зээл дээр бензин шатхууны үнэ маш их бууж байна. А үүнээс гадна одоо нарны салхины эрчим хүч орж ирж байна. За мөн одоо бүх машинууд цахилгаан автомашин болох гэж байна. Бид нэг ийм гоцрогдсон техник технологи руу ийм үр ашиггүй зүйл рүү татвар төлөгчдийн мөнгийг үр зээлийн байдалтай шилжүүлдэг байдаг. Ийм зүйл байна. Энэ яа За ган зөргийн тэмүүлэг гүшүү ажлын хэсэг асуултанд хариулнаа. За, тэгэхээр Монгол улсын хувьд ерөн сүүлийн 20-30 жилийн хугацаанд зах зээлийн эдийн засаг шилжснээс хойш энэ газрын тус босруулах үйлдвэртэй болёо гэдэг энэ одоо шийдлэг бол хийгээд хэд хэдэн техник эдийн засгийн үндслүүдийг гадны одоо хувийн хөвчилч болоод төрийн одоо аж ахуйн нэгжүүдтэй хамтарч болоо судалгаануудыг бол хийж ирсэн. За, энэ бол бодит ажил хэрэгэ болголгүй өнөөг бол хүрсэн. А гэсэн ч одоо өнгөрсөн За одоо улсын их хурл болоод манай засгийн газрын зүгээс энийг бол одоо шийдлүүлж ингээд ямар ч байх одоо эндхийн засгийн газартай хамтарч эндхийн хөнгөлтөө зөэлийн хүрээнд бол ингээд хийгээд эхлүүлж байгаа. Тэгэхээр энэ дээр эргэлзэх зүйл байхгүй. Монгол улс бол 100% сүүлийн зуунчлалынхаа түүхэнд импортын бензин түлшнээс бол хараат байсан. Эдийн засгийн аюулгүй байдал баталгаагаа ханган гэвэл бид нар бол энэ босруулах үйлдвэрийг ямар ч тохиолдолд бол хийх шаардлагатай. Тэгэхээр бид нар энийг бол бүрэн дэмжиж явах нь бол зайлшгүй одоо стратеги үйлдвэрэл гэдгийг бол би бас хэлэх байна. Баярлалаа. За хэдэн жинг сарын танхимаас эрхэм гишүүн Дамрын Батлуут асуултанд хариулнаа. Асуулт сунаа. За та бүхэнд өнөөдрийн